Улсын хурлын гишүүн инновацид цахим болгын банкны хурууны дарга Батчуурын санаачилгаар залуучуудын дунд их түүхийн мэдлэгийг дээшлүүлж их орон тусгаар тогтнол уламжлал ёс заншлан дээдлэн бахархах үзэл хандлагыг төлөвчүүлэх зорилготой 20 дугаар зууны Монголын түүхийг хэн сайн мэдэх вэ асуулт хариултын тэмцээнийг явуулж дуусла. Монгол Улсад залуучуудын байгууллага үүсэж хөгжсөний 102 жилийн ой. Монголын залуучуудын өдрийг угтан зохион байгуулсан тус тэмцээний 1-р шатанд Сонгон Архан дүүргийн Улсын хурлын 28-р тойргийн 26-р хорооны 18-25 насны 1000 гаруй залуус оролцсон юм а. 1-р шатнаас шалгарсан 26 багийн 130 оролцогч 5-р сарын 21-ний өдөр төгсгөлийн шатанд өрсөлдөж шилдэгүүдэд тодрууллаа. 20-р зууны Монголын түүхийн сэдэв тэмцээнд оюун ухаанаас сорж өрсөлдсөн 26 багаас 1-р байранд Сонгон Архан дүүргийн 38-р хорооны баг 2-р байранд Сонгон Архан дүүргийн 14-р хорооны шин сэргэлт баг 3-р байранд Сонгон Архан дүүргийн 18-р хорооны Пэбула баг тусгай байранд Сонгон Архан дүүргийн 19-р хорооны ухаалаг 19 баг 8-р хорооны шин үе баг тус тодорлоо. За өнөөдөр энэ манай улсын хурлын гишүүн Батчуурын санаачлахаар зохион байгуулсан энэ тэмцээн бол яг энэ түүхийг бүх залуучуудын дунд одоо энэ түүхийг мэдэх энэ хүсэлэр юмсыг төрүүл энэ 20-р зууны Монголын түүхийг танин мэдэх энэ одоо их түүхээрээ бахархах энэ үйл ажиллагаанд маш их одоо дүлхэц ус ийм чухал арга хэмжээ гэж бодлоо. Тэмцээнд манай баг төрүүлээ. Тэгээд амжилттай оролцлоо. 10 асуулт зүг хариуцсан байна. Тэгээд ер нь төрүүлсэндээ амар итгэж өгөхгүй л байна. Монголын түүхийг сайн илүү сайн мэдэж суралцах тэгээд илүү ирээдүй хойч үедээ өвлүүлэн дамжуулах юм уу? Ер нь иймэрхүү үйл ажиллагаа хийж байгаа зүйлс мөс амжилттай оролцож байгаа гэдэг нь баяртай байна. 2-р 1-р шатнаас илүү 2-р шатны илүү өрсөлдөөнтэй болж өнгөрлөө. Монгол хүн ер нь өөрийнхөө өг түүхийг мэдчих хэрэгтэй гэж би боддог. Улсын хурлын гишүүн Батчуур тэмцээндээ идэвхтэй амжилттай оролцсон нийт залуучуудаа баяр хүргэж ажил амьдралд нь амжилт хүсээд Монгол Улсын хамгийн том баялаг бол мэдлэг боловсролтой залуучууд гэдэгт би итгэдэг. Тиймээс хүүхэд залуусын боловсрол оюун ухаанд хөрөнгө оруулалт хийж оюунлаг ирээдүйн төлөө зорж ажиллахыг чухалчилж мөн цаашид улс орны ирээдүй болсон хүүхэд залууст эх орондоо сурч ажиллаж амьдрах хата нөхцөлийг бүрдүүлж тулгамдж байгаа асуудлыг шийдвэрлэх хууль эрх зүйн орчин боловсронгүй болгоход залуу гишүүний хувьар хичээж зорилт тавиан ажиллана гэдгээ хэлж байна.